Монгол улсын гавьяд жүжигчин эстрадын нэрт дуучин Жанчгийн уран чимэг Монголын совилогчдын нийгэмлэгтэй хамтарч олон улсын совилогчдын баярын өдрийг өгтөж совилогч тусгай мэрэгжилтнээ сонсын химээх хэлэлцүүлэг болон аялан тоглолтыг орон нутагт амжилттайгаар зохион байгуулж байгаа лээ. Зүүн аймагуудаас буюу эзэн Чингис хааны өлгийн нутгаас анхны тоглолтоо хийсэнтэд өнөөдрөөс баруун аймгийн тоглолтоо арын сайхан ханга нутгаас эхлүүлж байна. Дорсоо телевизээс бэлтгэн хүрэгдэг сайн мэдээ өдрийн хөтөлбөр үзэгч та бүхэнд Архангай аймгийн Арын сайхан Архангай аймгийн Цэсэрлэг хотоос хүрчээ наа. Монголын эстрадын нэр дуучин Монгол улсын гавьяа жүжигчин хүмүүлгийн элч уран чимэг гавьяа тийм маань санаачилсан совилогч чамда баярлалаа. Энэхүү сайхан арга хэмжээ маань өргөжин тэлж эрүүл мэндийн яам совилогчдын нийгэмлэг олон сайхан уран бүтээлчдийн хүч тимээр 21 аймгаараа аялан тоглолтоо хийгээд бид бүхэн зүүн бүсээ Хинтэй аймгаас эхэлж дуусгаад одоо яг энэ цаг мөчид баруун бүсээ эхлэхээр баруун аймгуу дараа явхаар Архангай аймгаас бас эхэлж гэн үнэхээр сайхан өдөр байна. Өнөөдөр бас мэдээч солигчт маань лекц семинара хийгээд та бүхнийхээ тосгоор тэн тисэн ядаг хүлээж байгаа. Мөн Архангай аймгийн маань нийт үзэгчд одоо баярлан догтлон хүлээж байгаа бах алтан гартаа солигч нартаа өргөлж баярлаж авдаг. Мэдээч алтан гартаа солигчдийн маань энэхүү үйл ажиллагааг дэмжиж уран бүтээлчд маань ажиллана гэдэг нь маш гайхалтай. Хамгийн гол нь энэхээр өнөөдөр энэхүү сайхан аялын тоглолтын маань үрдүн одоо 25 дартай ядарсан зүдэрсэн одоо солигчтай дэмждэг мөн одоо баярлуулдаг ийм гайхалтай одоо энэхүү тоглолтын маань энэхүү аялын тоглолтын маань үрдүн байгаамаа 9 дүүрэг 21 аймгаараа та нар маань өнөөдөр энэ сайхан хүмүүлгийн энэ сайхан аяныг зохион байгуулж ард түмнээ баярлуулж гад гавьяацтай болон түүний хань Монгол улсын салин тэргүүний ажилтан дуучин жүжигчин хөтлөгч Хатан Баатартай мөн одоо манай хүн чанар нэвтрүүлгийн хүмүүлгийн элч Монгол улсын салин тэргүүний ажилтан дуучин Болор дүүдээ залуу уран бүтээлч Эрдэнэ Гомт дүүдээ маш их баярлалаа. Манай залуу уран бүтээлчд маань ийм гоё одоо гавьяатийнхаа одоо энэхүү ажлыг дэмжиж орон нутагтаа олон нийтдээ нийгэмдээ сайн сайхан зүйлийг хийж байгаад үнэхээр баяртай байна. За баярлалаа. Үнэхээр сайхан байна. Бид хамтдаа совилогч чамдаа баярлалаа гэдэг энэ эрхэм сайхан ард түмнийхээ төлөө үүдэг зүрсгэлтэй алтан гатаа совилогч нараа баярлуулах энэ одоо хүмүүлгийн үйлс маань энэ аян маань өнөөд зүүн аймгийг амжилттай дуусгаад одоо баруун аймаг Архангай аймгаас эхэлж байна. Тэгээд үнэхээр тоглолтууд маш амжилттай болж байгаа. Маш олон совилогч нар үнэхээр урлагийн алтан тайзнаа бидний уран бүтээлийн тэр үзэгч ард түмдээ зориулсан тоглолтон дээр орон нутгад нь совилогч нарыг алдаршуулж баяр хүргэж тэдний шагнал дурамшуул гадуулж байгаа энэ үйл ажиллагаа бол үнэхээр матагш догдуулсан бид өөрсдөө маш сэтгэл өндөр байгаа. Тэгээ бидэнтэй хамт Монголын совилогчдын нийгмийн тэргүүн Нема маань хамт тавьж байгаа. Нема одоо совилогчтайгаа уулзах хилцүүлэг хийгээд оройн 7 цагаас тоглолт болдог. Өнөөдөр Архангай аймагт одоо билет алидийн дууссан. Хоёр тоглох гээд бэлтгэгдсэн байна. Үзэгч маш хүсэн хүлээж байна. Тэгээд одоо байгууллагуудыг бид нараас уриалж байгаа. Яг энэ орон нутгад ажиллаж байгаа бид нар л урд нь UB Palace л хийдэг гэсэн тийм. Совилогч чамдаа баярлалаа гэж одоо дүүргүүдэд олон сайхан совилогчнаа цогцоллоод баяртайгаар хийдэг гэсэн бол энэ удаа орон нутгад нь яг ажиллаж байгаа талбар дээр тэгээ сувлэгчийн тусалцаа аваагүй нэг ч өөрх айл байдаггүй энэ орон нутгийг тэр дараа л сувлэгч яаж баярлах вэ яаж баярлаа гэж хэлэхгүйгээр тэгээ нийгэмдээс үжиж шагнал дурамжуулаас гадна бас ахт өөр хүмүүсд нэг жин холоос сумуудаас ус баригаад багуудаас сувлэгч бүр төвтэй гарсан сувлэгч нараа хүлээн авчиж байна. Тэгээ бид өнөөдөр яг баруун бүс тэр дундаа бид нар арын сайхан анга нутгаараа бас айлчлан тоглохоор ирсэн байгаа даа маш их баяртай байна. Тэгээ арын сайхан анга нутг бол аав ээж юм ана төжисэн сайхан нутаг. Цагаан нүүр Баатаруудаан цааш тийм ажил үйлдвэрт нь гялалтсан их амжилтыг амжилттай нэрвүүлэг аз жаргал хүний амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг уран бүтээлчтэй өмнөөс хүсээрэй. Эрхүү хилэлцүүлэгт оролцож өөрсдийн дуу хоолойгоо дээд чадны байгууллагад хүргэсэн совилогчд эрхэм гавьяатийн багийн бэлтгэсэн бүтэн 2 цагийн тоглолтыг хүлээн авч даган дуулж, бүжиглэж, эрч хүч урам зоригоор давхар цэнэглэгдэж байна. За манай Архангай аймагт болохоор Монголын совилогчдын нийгэмлэгийн 25 жилийн ой хүрээнд совилогчдын нийгэмлэгийн тэргүүн Нямсрын
За сувлагчтай сонсгийг хилцүүлгийг бол орон даяар явж байгаа. За өнөөдөр манай Архангай аймагт бол хүрэлцэн ирсэн байна. За энэ хилцүүлэх болохоор манай Архангай аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг сум урхийн төлөөлөл 70 гаруй мэрэгчлэтнүүд бол хүрэлцэн ирж оролцож байгаа. За энэ удаагийн хилцүүлгээр бид нар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сувлагыг хөгжүүлэх 5 жилийн стратегт төлөвлөгөөний дагуу за сувлагын тулгынцсан дөрвөн асуудлаар бол өнөөдөр хилцүүлэхдээ бид нар сувлагчаа сонсгийг хилцүүлэхдээ дуу хоолойгоо өргөж байна. За энэ дээр бид нар болохоор сувлагчдын боловсрол, ажлын байр, за сувлагын тусламж үйлчилгээ, да дээрэс нь сувлагч мэрэгчлэлтний одоо манлал гэсэн сэдвүүдээр бид хүмүүс бол өнөөдөр сувлагчаа сонсгийг хилцүүлэхдээ дуу хоолойгоо төлөөллүүд маань бол хүргэж танилцуулж байгаа. За өнөөдрийн энэ сувлагчаа сонсгийг хилцүүлэх орон даяар яваад манай Харангайд ирж байгаа нь биднийг одоо бас сонсох маш том сувлагчийн нийгэмлэгс хийж байгаа том ажил гэж бодож байна. За энэ ажлын хүрээнд одоо зорилго нь ер нь бол коронавирус халдварын үед сувлагч нарын маш хүнд нөхцөлд ажилласан хөдөөгийн баг эмч сувлагч тусгай мэрэгчлэтнүүдийнхээ хийсэн ажлыг одоо үнэлэх, олон түмэнд хүртээл болгох, тэднийхээ сэтгэл зүйг дэмжих зорилготой арга хэмжээ явж байгаа. За энд бол одоо манай Арангай аймгийн багийн эмчээс ахуулаад нэгдсэн эмнэлгийн их эмч сувлагч тусгай мэрэгчлэтэн бүх хүмүүсэл өдрийг өдөр, шөнийг шөн, халууныг халуун, хүүтнийг хүүтэн гэхгүйгээр маш олон чиглэлээр ажилласан. За энэ болохоор эмнэлэг дийлгэж улаан бүс хүмүүсээ эмчлэх, за тандал судалгаа хийж одоо урьдчилан сэргийлэх, за шинжилгээ авах, дархлаажуулах гэх мэтчилэн олон ажлыг бол манай сувлагч нар хийсэн. За сувлагчны маань ажиллах ажлын ачаалал их, нэг сувлагчд үйлчлэх хүний тоо стандартаас хэд дахсан. Нэг хүн 2-3 хүний ажлыг одоо цагт багтааж одоо хийж ядан чадан хийсэн энэ хүнд ажлын 2 жил энэ хүнд ажлыг одоо ардаа хилээ. Тэгээд энэ ажилд яг улаан босод халуун одоо цэгдэр ажиллаж исэн одоо сувлагч нар маань ижилсэн байна. Энд одоо сумын эрүүл мэндийн төвөө Цинкэр сумын эрүүл мэндийн төвийн ахлах сувлагч Цэрэн Байлжид за нэгдсэн эмнэлгээс одоо нэгдсэн эмнэлгийн поликлиникийн засгийн зүр судасны засгийн сувлагч Явцман нар маань одоо энэ ярьсагт оролцож байна. Одоо эдгээр бол одоо үнэхээр сувлагч хүн ямар их ачааллыг дааж, ямар их сэтгэлийн тэнкетэйгээр яаж хүн ардынхаа төлөө олон цаг нараг ингэж өнгөрүүлж исэн бэ гэдгийг одоо жинхэнэ хийж гүйцэтгсэн ажилласан одоо бас ярих байхаа гэж бодож байна. За сувлагч бид нар бол үнэхээр ачаалльтай ажилласан. За энд нэг зүйлийг би одоо хэлэхэд жишээлбэл одоо тэр юуны вакцины дархлаажуулалт дээр би ажилласан ковид үед хэд одоо нэг сувлагчийн 5 жилийн ажлын үзүүлэлт гаргахад нэг сувлагч одоо жилд 1200-аас 1100-аас 1200 хүний одоо тарилга хийсэн байдаг. Тэгэхэд одоо энэ ковидын дархлаажуулалтын үед болохоор 6 сарын хугацаанд нэг хүн нэг сувлагчийн 5 жилийн ажлын үзүүлэлтэд тэнцэх ийм их ажлыг би дамжуулсан байгаа. Энэ үхэнд одоо бүх вакцинаторудаа би талархал илэрхийлж байна. За энэ өдөр бол сувлагчаа сонсъё. Урандор бас Монголын сувлагчийн нийгэмлэлийн тэргүүн мөн аймгийн эрүүл мэндийн газрын дарга нэгдсэн эмнэлгийн удирдлагууд мөн эрүүл мэндийн яамны мэрэгчлэгчтэнүүд ирж энэ сувлагч нараас сонсож агаад Арангай аймгийн нэгдсэн эмнэлгийн сувлагч нарын өмнөөс бас баярлаж талархсанаа илэрхийлье. Бид бүгдийн ажлыг бас хүндэтгэж бид тулгамдж байгаа асуудлыг сонсож бас тодорхой шийдэх шатанд дамжуулж хүргэж өгч байгаад бас их талархаж байна. Хамгийн гол асуудал нь бол сувлагч нарын бүтээц оронтой мөн ажлын ачааллыг бол цалин мөнгө дээрээс нь нийгмийн асуудал тал дээр нь бас шийдэж өгөөсэй гэдэг үүднээс нь бид нар бас энэ хилцүүлэгтээ оролцож байгаамаа. Бидний өнөөдөр энэ ковидын цар тахлын үед өнөөдөр нэг сувлагч өнөөдөр улаан бүс рүү орлоо гэж бодоход ард нь үлдсэн хүмүүс бүх арын ажлыг дааж үлддэг. Тэгэхээр бид нар энэ бүх ажлын ард гараад өнөөдөр бид нар цалингаа голоогүй байна. Ард түмнийхээ эрүүлэнхийн манаанд бас бид нар үдээ зэрэгтэй хамгаалж, сахин хамгаалж, одоо үйл ажиллагаа явуулж, хэвийн хэмжээнд явуулж ирсэнд нь бас талархаж байна. Тэгээд нийт одоо сувлагч тусгай мэрэгчлэтнүүдтэй бас удахгүй болох олон улсын сувлагч нарын баярын мэндийг бас үгээр дамжуулж байна. We'll be right back.
одоо сая нэг настай болсон бүжиглэж байна. Ямар залуус дутхааггүй баа. Одоо телевиз тэгээд ямар гоё бүжиглэл хөөх юм бэ те. Ийм юм сая гоё аймагуудаар болсон. Босоод бүжиглдэг баа. Би тэгээд зориуд үзэж тондор ороод ингээд ориглуулад, догтлуулад надаас ямар гарчиж байгаа баяр хөөр жаргал тэр хүмүүст очиосон. Тэр хүмүүс тэр мөчөд тэг амьдралыгаа янз бүр өөрхөөр орхиод яг энэ миний дуулж байгаатай адилхан баяртай жаргалтай энэ гоё мөчөд байгаа сая гэж боддог. Яг энийг хүмүүс авдаг. За Монголын сувчийн нийгэмлэг бол 2022 оны олон улсын сувчийн өдрөө хүртэх үйл ажиллагааны үр дээр сувлагчаас сонсгох гэсэн энэ хилцүүлгийг бол зохион байгуулж явж байна. За бид нар Зүүн аймаг, Говийнхан аймагуудаар бол яваад энэ сувчийн сонсгох хилцүүлгээ амын сувлагч хамдаа барьлаа гэсэн сувлагч нараараа бахархсан, сувлагч нараа урамшуулсан, шагналсан энэ тоглолтынхаа үйл ажиллагааг бол явуулж байна. За өнөөдөр эхлээд бид нар Ар Ханга баруун аймагуудаас эхэлж эхэлж үйл ажиллагаа явуулж байна. Одоо бид нар энэ баруун одоо аймагаас эхлээд энэ Арангай аймгийн эрүүл мэндийн газарт бол хүлцэж ирээд нийт одоо сувлагч нар мөн Арангай аймгийн сумуудынхаа сувлагч нар маань цуглалсан байна. Энэ хүрээнд бол бид нар хоорондоо дөрвөн бүлэг болоод одоо багаараа ажиллаж байна. За мөн Арангай аймгийн эрүүл мэндийн газрын одоо дарга за мөн нэгцэн эмнэлгийн одоо удирдлагууд манай салбар нийгэмлэгийн тэргүүн сулхуун албаны дарга нар нь бол нэлээн одоо хамтарч одоо баг болон бол ажиллаж байна. За өнөөдөр сувлагчид сонсын хилцүүлэг Арангай аймгийн хэмжээнд явж байна. За анхаачтны нэгжлэр ажиллаж байгаа сувлагч нарын төлөөлөл, за аймгийн нэгдсэн эмнэлэг дээр ажиллаж байгаа сулхуун албаны баг хамт олон гэд бүх хүмүүс бол цугларсан гэд үйл ажиллагаа бол явж байна. Сувлагч нарын төвшөнд бол одоо бид нар тусламж үйлчилгээг энэ жил сайжруулах хичээл гэж байгаа. Тэр тусламж үйлчилгээний одоо хүрж байгаа хамгийн гол амин сүнс бол сувлагын тусламж дээр явж байгаа. Тэр сувлагын тусламж үйлчилгээний чанарыг сайжруулах за одоо аюулгүй байдлыг хангах энэ асуудал дээр бол сайжруулах гар хэд хэдэн зүйлүүд байна. Нэгдүгээрт энэ бүтцүүл ажиллагааны стандартыг бол бас шинжлэх шаардлагатай гэсэн ийм саналыг бол сувлагч нар бас өнөөдөр ярьжээ. Нэг бол сувлагчид оногдож байгаа ажлын ачаалл бол нэлээд өндөр байна гэдэг ийм зүйлийг ярьжээ. За дээр нь сувлагч нарын одоо нийгмийн асуудал одоо амьдралын баталгааны асуудал дээр бас нэлээд олон саналуудыг хэлж байгаа. За ажлын талбар дээр сувлагч тусгай мэрэгчлэнүүд бас тодорхой халдварт өртөж जैन. Түүний халдвар түүний хүндрэлээр бол өгдөж जैन. За энэ нь бол мэрэгчлээс шалтгаалх өвчний чагсаалтанд бас орохгүй байгаа тухай одоо сувлагч тусгай мэрэгчлэнүүд манай саналаа өгч. За сайжруулахын тулд бас орон нутгийн зөвлөс анхаарах маар зөвлөө. За энэ сувлагч нарын хөгжлийн асуудал дээр бас зарим сургалтуудыг бол орон нутгийн зохион байгуулах улмаар сувлагч одоо мэрэгчлэнүүдийг бакалавр сувлагч нарын тоог нэмэгдүүлэх улмаар магистр доктор сувлагч нарыг орон нутгад бэлтгэх. За мэрэгжлийн одоо зэргийг бас одоо хамгаалах энэ хувийг бол нэмэгдүүлэх тал дээр бас анхаарч ажиллах ийм зөвлөлүүд төр бас нэлийн ярилцлага өрнөлөө. За сувлагын нийгэмлэг бол мэрэгжлийн чиглэлээр илүү их одоо чадхчлах ийм чиглүүлэх, сургах, тасралтгүй сургах хэрэгцээ байна гэдэг юм дээр бол бас ярилцсан байна. Сувлагч эмч гэлтгөө ер нь яг энэ хүн амд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа мэрэгжлийн боловсруулагчнууд маань тусгай сургалтаар явдаг. За энэ сургалт хөтөлбөрүүд тэр дэндээ одоо энэ олон мэрэгжлийн ажилтныг бэлтгэдэг болсон сургуулиуд байгаа. За энэ сургуулиудын бас чанар дээр бид нэр анхаарах ёстой. Энийг бол бүр бодлогын хэмжээнд анхаарах ёстой. Ямар чанар шаардлага байх ёстой. За хуучин сувлагч нар ахмад сувлагчдад маар бас туршлага бол байна. Эднэрээсээ сурцдах зүйл их байна. Гэсэн хэдий ч сургууль дөнгөж илсэж орох энэ үеэс эхлээд сэтгэл зүйн ярилцлагыг яаж авах юм? Энэ хүнийг яаж сувлагч болгон төлөвшүүлэх юм? Энэ яг сургалтын хөтөлбөрт орох ёстой. Одоо энэ хугацаанд бид нарт бас нэг тулгамжтай асуудал нь яг жинхэнэ цахим шинжилт явагдаж байгаа. За энэ үед нөө компьютер програмын шинжилтүүд явагдаж байна. За тэрэн дээр манай ажилчид маань бас бэлтгэгдэх асуудлууд байгаа. А шинээр төгсөж байгаа хүмүүс маань мөн ялгаагүй тэрэн дээр давхар бэлтгэгдэх ёстой. Ийм асуудлууд байгаа. За тэгээд өнөөдөр одоо энэ хилцүүлгээ үр дүнтэй заа сувлагч нартаа болон Монгол улсын одоо өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа үе үеийн сувлагч тусгай мэрэгчлэнүүдтэй бас сувлагч нарын одоо эрхийг хамгаалах үдрийн баярыг албан ёсоор хүргэе. Та бүхэндээ эрүүл их сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Ажлын амжилт хүсье гэчлээ. За энэ хөө сувлагч нараас сонсох хилцүүлэгт маань Арангай аймгийн нэгдсэн эмнэлэг сум хувийн хвслийн эмнэлгүүд
өрхийн эрүүл мэндийн төв, сумын эрүүл мэндийн төвийн сувилж тусгай мэрэгчлэлийн төлөөлөл 60 гаруй мэрэгчлэлтэн бол амжилттай оролцож хилцүүлгээ хийж байна. Хүн төрөлхтөн нийтийн эрүүл мэндийн хувьд ковидын 3 давалгаатай нүүр тулж энэ давалгааг сувилж тусгай мэрэгчлэлтэн эм найруулагч, эм зүүч одоо лаборант ариутгагч та бүхнийхээ хүчээр нэг баг болон амжилттай тулаад улаан бүсээс ногоон бүсэд шилцсэн ийм сайхан бахархалт өдрүүд байна. Энэ өдрүүдээрээ одоо бид бүгдээрээ цуглаад тулгымцаа асуудлаа ярьж байгаа эрхэм хүндэт сувилж тусгай мөрөгчлөнүүд болон Монгол улсын өнцөг болон бүрт байгаа сувилж тусгай мөрөгчлөнүүд та бүхэнд олон улсын эрхийн өдрийн галтай цогтой халуун мэндийг өргөн төвшүүлье. Амжилттай одоо цаг тахлын ард гарсан та бүхнээрээ бахархаж байна. Монголын сувилагчдын нийгэмлэг энэ жил 25 жилийн ойтойгоо золгож байгаа бөгөөд жил бүр Монгол улсын Гавьяат жүжигчин эстрадын нэрт дуучин Жанчгийн уран чимэгтэй хамтарч хандивын тоглолтуудыг зохион байгуулж олсон орлогоо сувилагчдтай зориулдаг бөгөөд цар тахлын хөл хорионы онцгой үед ч гэсэн тоглолтоо хойшлуулалгүйгээр телевизийн онлайн тоглолтыг хийж үзэгчдэд хүргэж байсан билээ. Сувилагч чамдаа баярлалаа нэгдсэн тоглолт 5-р сарын 12-ны өдөр Юби Палласын концертын их танхимд болох бөгөөд энэ удаад 3 авиаслаг сувилагч дуучин урлагийн алтан тайснаа дуулж мэрэгжил нэгт нөхөддөө баярын мэдчилгээ өргөх юм байна. Баярлалаа. Тэгээд 21 аймгаар аялан тоглож байгаа сувилагч чамдаа баярлалаа гэсэн хүмүүлийн хайрын энэ сайхан тоглолтод бас одоо урамтайш бидний хувьд миний хувьд бас нэг санаачлаг өгнүүлсэн. Энэ юу гэвэл мэдээж одоо UV Palace бид жил болгон за мөн сүүлийн 2 жил ондоо хийсэнтэй дандаа ардж үжичин гавьяатуудаа урлагийн мастеруудаа ураад сувилагч чамдаа баярлалаа тоглолтыг хийдэг гэсэн бол одоо миний зүгээс бас нэг хүсэл тавиад нийгэмлэг нь хүлээж авсан. Ягаад гэвэл сувилагч маш аястай. Маш чадварлаг дуулдаг, бүжиглдэг, яруу найз, хөгжимтэй янз бүрийн аястай сувилагч. Тэгэхээр 21 аймагт Оцсон аймаг болгоноос орон нутгаас авиаста нэг сувилагчийг тоглолтонд ууж оролцуулж байгаа. Ямар гоё билдэж ирсэн байна тий. Тэгээд тэр олдсон сувилагчаас одоо манай баг уран бүтээлч ярьж хаад 3 сувилагч шалгуулад Улаанбаатар хотны болох сувилагч чамдаа баярлаа нэгдсэн хүндлэлтийн тоглолтонд урилгаар оруулах гэж байгаа. Ингээд энэ дашнд бас авиаста сувилагчраа бас шалгуулж яваадаа бас манай тоглолтын онцлог байгаамаа. Гоё байна тий. Хүнийг хайраар уран бүтээлээрээ уянгад сайхан дуугараа мэлаадаг урнаа гавьяатай олон баг хамт олонд нь баярлаа. Баярлаа. Сүлэг чамтай баярлаа. Нэвтрүүлгийн хамт олонд баярлаа. Үргэлж хүн чанар үнэхээр хаана хүн чанар хэрэгтэй тэнд манай энэ багийн хамт олон алтаа маань ингээ хамт олонтойгоо орон нутгад ингээд ирээд уулзалт хийгээд явж байгаадаа үнэхээр баяртай байна. Орон нутгийн ч гэсэн маш их баярлаж байгаа. Улаанбаатараас хүн чанар нэвтрүүлэг телевиз хийж байгаа гэдэг сэтгэл догдлоо хүлээж байгаа шүү дээ. Телевиз маань хамт олон ард байгаа бүх хамт олондоо бас баярлаа. Баярлаа. Сувилагч чамдаа баярлалаа тоглолт болон хэрэгцүүлэг 4-р сарын 3-нд Арханга аймгаас эхэлсэн бол 4 сарын 4-нд Уурхангай, 4 сарын 5-нд Баянхонгор аймгаар үргэлжлүүлэн 4 сарын 20-нд Сэлэн аймгийн Мандал сум буюу Зүүн Хараад орон нутгийн тоглолтын хаалтаа хийх юм байна. Сургач чамда баярлалаа, оролцвараж уусаад байна, эдгэцэн